Би Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын залуу малчин, Баянгол 1-р багийн малчин байгаа. Залуу малчин. Хоёрт Баатарын Өнөр Баяр гэдэг залуу малчин хүн байна. Хуралд оролцоо зорилго болонгууд дэлхийн залуу малчдын чуулган болж байна. Энэ чуулганд бас залуу малчтай төлөөл, малчтай төлөөлж бас дуу хоолойгоо өргөх одоо баяртай байна. Тийм. Гол зорилго маань болонгууд одоо малчтад юу тулгамдж чинь те, тэр асуудлыг бас ярих байгаа. Манай Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум нь ер нь тал хээрийн бүстэй мал маллахад ер нь таатай, бас сайхан нутаг байдаг. Тийм. Тулгамдж байгаа асуудал юу, залуу малчдыг төрөөс жоохон бодлогоор дэмжихтэй, сүүлийн үед залуу малчд гэж байхгүй болцсон. Залуу малчд, мал маллах хүмүүс ерөөхдөө айгүй муудаж байна. Төр засгаас бас залуу малчдыг айгүй дэмжих тодорхой хэмжээний бас хөрөнгө санхүүж байдаг юм уу те, барилга сав барьж өгдөг, тал талаас нь дэмждэг байвал бас залуу малчид хооштой бас мал маллах нь илүү байх болов уу гэж бодож байгаа. Энэ хурлаас ер нь яриад байгаа одоо дэлхийн хэмжээний маш малчдыг энэ одоо нөгөө 2026 оны малчдыг дэмжих өдөр жил болголоо шүү дээ. Тэгээ энэ нь маш одоо зөв зохистой хэрэгжээсэй л гэж хүсэж байна.